Арга мал хөгжөөр тодорхой түвшинд хүрсэн учраас одоо гарын амлалт бичих түвшинд очсон байна гэсэн. Энэ хүртэл од даргаыг хөгжүүлэх ажилд дунд нэрээ оруулсан бүх хүмүүст баярлалаа. Одоо тэгээд би гарын авлага сайхан хийчихье. Тэр амжилт хүсье. За, ингээ манай хакатон, гарын авлага бичих хакатон амжилттай үргэлжилж байна. За, манай оноо багуудын онооны байдал нэг иймэрхүү явж байна. За, ингээ багуудтай очиж уулзацгаая. За, танай багийн нэр юу вэ? Манайх Avengers. Аа, за. Asterisk Avengers. Тэгээ багийнхаа танилцуулаач, одоо нөгөө Avengers-ийн нэрээр нь. Намайг Tony Stark гэдэг юм тий. За, намайг Tony Stark гэдэг. За, өөр багийнхаа танилцуулаач. За, манай энд Nurse Бүгүнж байна. Аль за, наашаа унтаач. Төгсөн. Тохил цайтай. Аа, за. За, цаана бол Doctor Strange сууж байна. Аа, за. За. Бүгдийг ухаанаар шийдэж байна. Аа, за. За, тэр багийн гишүүн хэн бэ? Wonder Woman байна. Систем дээр гарч бүх асуудлыг шийдэж байна. За, ямар мундаг юм бэ? За, дараагийн. За, энэ Наташа байна. За, Наташа. Орос. За. Би ха баримлаа баримлаа. За, манай нөгөө нэг Dota чинь өнөөдөр хуримтай байна. Dota чинь. Тийм. За. Ганбаатар. За. Dota чинь Ганбаатар. Өөр хүн байгаа билүү? Тэгээ энэ хойно чи юм билээ. Аягүй хэцүү. Тор. Тор. Аа, э. Хүзээ наа. Ахаа байж. За. За, одоо танайх ямар хэдэн оноотой явж байна? Манайх сүүлийн байдлаар нэг 7 8.5. Одоо 8.5 болсон байна. За. Энэ бол өчигдрийн хувьд манайх тэргүүлж байсан. За. Шинэ 12 цагийн үед 30 минутаар айл түрүүлсэн. За. Ер нь хэр ирээдүйтэй найдвартай? Өглөөний 11 цагийн үед бол түрүүлсэн. Манайх бол даалгавар хяналт дээр байгаа төлөөрөө бол илүү байна. Илүү байна уу те? За. Шүүгч нар хэр хатуу байна даа? Шүүгч хатуу байна, Болор багч хатуу байна. Хатуу байна уу? Манай яаж постоо хэлэх үү хэцүү. Шүүсээ шахуулж байна уу? Хоёр өгүүлбэр дээр буцаагдаж байна. Аа, за. Үгэн дээр буцаагдаж байна. За, одоо яг хамгийн эхийн зурган дээр буцаагдаж байна. Зураг аятайхан гаргах. Тэр угаасаа хэрхэн буцаах вэ гэсэн юм юутай. Тийм. Шалгууртай сууж байгаа. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. За. За, манай дараагийн баг. Батүлэг ахлагчтай ямар нэртэй баг билээ? Сайн байцгаана уу? Хорд баг. За, багийнхаа танилцуулаач. За, манай охид бол ер нь чадaltaй чансаатай хүмүүс байгаа даа. За. Одоогоор ярил тэгээ хурдны бэлэгдэл, Монголын бэлэгдлээр яриад те. Чансаатай сайн угшлын удаан сайн санхүүгийн албаны дарга байна. За. Санхүүгийн албаны дарга их чимэг. Аа. За. Тэгээд хөгжүүлэлтийн албаны дарга Баярхүү. За, Баярхүү. Тэгэхээр үндсэндээ бол манайд мэдэхгүй хүн гэсэн нь байхгүй. Байхгүй байх ёстой. Байгаа л даа. Чи өөрөө борлуулалтын албан. Энэ борлуулалтын ер нь албаны дарга нараас бүрдсэн баг юм биш үү? Тий, за дараагийн Тэгээд шүүдийг манай санхүүгийн мэргэжилтэн Самнагдорж. Самнагдорж. За, өөр. За, тэгээ манай хоёр үйлчлэгч байгаа. Янз бүр. Янз бүрэн. За, тэгээ Болд Эрдэнэ. Болд Эрдэнэ хайцсан. Оо, тийм биш. За, манай шивээстэй залуу. Өөр. Наранбаяр ирээгүй байна. Наранбаяр байгаа. Наранбаяр захиалагч дээр явж байгаа тий. Наранбаяр ер нь бүх баг дунд баян хотод нь л яваад байна даа. Одоогор бол ер нь 6.5 оноотой. Нэлээд сүүлээр тавьж байна тий. За, эхлээ оноог нь харъя. Ер нь хэр ирээдүйтэй найдвар хэр тавьж байгаа? Ер нь бол төрүүлэх нь тодорхой. Ер нь бол хурдан морь мэддэг юм бол мэдж байгаа тий. Мориныхаа амыг бариад өгөхөөр тавьдаг. Аа, за. Наан ядраахгүй явж байгаа тий. Аа, за. Баян гişэд ядраахгүй явж байгаа. Одоо ингээд бариад өгөөд шууд амын сул тавиад тэгээд түрүүлээд орно. За. Бусд багууд маань тий эхний өдөр хонж өнжөөд тий нэлээд ядарсан харагдаж байна. Хичээлсгийгээрээ. Цуцааж байгаа юм биш үү тий зориул. Тий. За. Тэр нь бол тийм байна даа. За, амжилт хүсье. За, баярлалаа. За, ингээд дараагийн багийн багтай танилцъя. За, багийн ахлагч Дэлгэр цэцэг. За, багийнхныгаа танилцуулгаарай. Танай нэр юу вэ? Чү тав. Чү тав. За. За, багийнхаа шиг. Бацаа. За, Бацаа. Ундрах байна тэнд. За, Ундрах. Энд жамцаа. За. Бус нь хайцсан бэ? Бус нь ирж яваа. Замд яваа багаас. Тайшин гараагүй гээд. Замд яваа тайшин гараагүй гээд. Шинэ хийж За, манай одоо хэдэн оноотой явж байна даа? Баах хэд байлаа? 6.5 байсан байхаа. Гэдэг чинь одоо хэдэд явж байгаа гэсэн үг юм? Гуравт явж. Таван багаас гуравт яваа юм уу? За, хэр найдвар тавьж байгаа вэ? Ямар тактик баримталж байна яг ахлагчийн хувьд? Яг нууц ахaltaа тэгтээ. Ер нь ямар одоо юу тактик баримталж байна? Тактик уу? Нууцлаа да. Нууцаа. Зарим тэр нөгөө өрөөнийх нь бол ингээд бариад өгөөд ирэхээр ингээд юу морины хаан ингээд шууд 50 энэ гэл тэгж юм л да. Тактик байна уу? Байна байсан. Тийм. Би сая бичлэг тавьсан тэрийг хараарай. Аа, баярлалаа. Тэгвэл айлын тактик хэлүүлж чад их баярлж байна. Хонсон хүн байгаа яа танай баг? Хоноогүй. Хоноогүй юу? Өнөөдөр хонно. За, өнөөдөр аймар эрч хүчтэй юм байна. Хоноогүй юм бол тийм. Манай багийн гол тактик бол ерөөсөө тэр эхэн дунд хамаагүй дунд нь л их хүчээ гаргаал тэгэл холдчих ерөөсөө. Дунд нь гэж чи юу гэсэн үг юм? Одоо эхний сүүлийн өдрүүдэд орхиод өнөөдрийг одоо өнөөдрийг бол эрч хүчээ бүрэн дайчлах өдөр гэж тий. Одоо бүр ингээ хол тасраа явъя. Араас ирж чадахааргүй болтол. Зөв. Шүүгч нар хэр хатуу байна даа? Яаж юм? Аа, шүүгч үү? Жоохон хатуу байлээ. Аа, шүүгч нар яаж юм? Шүүгч нар сайн байгаа. За, шүүгч нар яаж яасан гэнэ? Шүүгч нар ингээд жоохон айдлах байна. Орж ирээд байгаа. Юм яриулахгүй орж ирээд байгаа. Манай багийнхан. За, чүгийн баг Жаргал ахлагчтай ямар баг билээ? Долоон бурхан. А? Долоон бурхан. Долоон бурхан. За, долоолоо билээ танайх чинь. Тийм, долоолаа. За, багийнхаа танилцуулаач. За, манай хөгжүүлэгч ахлах хөгжүүлэгч Аримзал. За. За, Мандах, Урам бэлэг, Бод оргил, Аа, Боно гэдэг юм уу? За. Тэгээ Энх баатар ингээд долоолаа. За. Долоолоо энд нэг хүний орхичлаа шээ. Бод. Тийм үү? За. За, танайх ямар тактик баримталж байна даа одоо? За, тэгэл ер нь бол тэгэл ер нь даалгавруудаа бол хүмүүст нь тааруулаад өгсөн. Хүмүүсийн чадвар. Багийнхандаа юу? Ааха. Яг нөгөө өөрсдөө мэдэхээс хүмүүсээ сонгоод тэгэл тэрийг онооны эвэндээ эхнээс нь том оноо ярьж байгаа. За. Тэр танай багаас хоносон уу? Энхбаатар оносон. Энхбаатар оносон. Яа, Энхбаатар тэгсэн хоносон мөртлөө ийм эрч хүчтэй. Аль нааш ардаа? Үнэн шилтэй. Мундаг юм аа. Шилийн богд. Тэгсэн мундаг байна. За, танайх одоо хэдэн оноотой явж байна? Хэдэд явна? Оноо хэд байлаа? 15. 15 нэ. Нэгт явж байгаа юу? Тийм. Аа, багийн ахлагч нь ингээд оноогоо мэдэхгүй хэд байлаа? А тэгсэн нэгт явж байна. Нэгт юм уу? Нэгт яваагаа ч мэдэхгүй л юм л баг л юм явж байна да. Одоо тэгээд. Оноо бол чухал. Тийм. Эхний нэг амар их баяр толгой болохоор. Аа. Манай шүүгч нар сайн байгаа. За. Айгүй мундаг. За, яг үнэ шүүгч нар хэр байна? Хэр шүүсэн шиг болж байна? Шүүгч нар гэснээс энэ сайтын нэг шүүгч ингээд оймсоо гаргасан шиг байгаа. Шилэн байсан. За, шүүгч гарын эцгээс хэлчих яаж байна. За, оймсонд хэдэн доллар шургуулав да? Одоо ийм мэтлээр танай зарлага хэд байна? Бараг манай гарсан зардлын 90% ерөөсөө оймсын мөнгө. Тэгээ тэгсэн чинь нэгт явна гэж. Юм ингээд ерөөсөө оймсонд Шүүгчд амар тохиролцсон юм аа. Нэгдүгээр аймагт ороод 100 мянга хуваа. Аа, за, яриад бай, яриад бай. За, тохиролцсон байгаа. Энхбаатар хонсоо одоо яаж хэр ядарч байна? Үгүй. Одоо яах өнөөдөр хонох юм уу? Гэр орондоо орохгүй аар бас хонох. Танаад байна. За. Баг руу явж байна. Аа, дөрөвдүгээр баяр гэж хэвээр. Дэмжлэгийнхний өрөөнд сууж байгаа. Үгүй. Төвчсөн. Бичлэг авъя. Ярилцлага авъя. Эдийг бүр өстэй. Өрөө мөрөөр өгсөн шиг. Ярилцлага авахар ирлээ. За, ингээд багийн ахлагч Мандал хоёр. За, багийн нэрээ танилцуулахгүй юу? Сайн байна уу? Манай багийн нэр Хакатоны эрэлтүүд гэсэн баг. За, хакатоны эрэлгүүд. За, багийнхаа танилцуулаач. За, манай багийн гишүүн Аз Дэлгэр. Аз Дэлгэр яагаад нүүр буугаад байгаа? Яатсан чи? За, дараа цаашаа Цэн баяр. За. За, доктор. За. Их байна. За. Учрал ахмаар байна гэж. Цувсандорж. За, манай Макийн багийн хоёр гишүүн нэг багт орсон юм гэж санамсаргүй явж байгаа. Зориуд юм бүрэлдэхүүнтэй л ажиллаж байна да. За. Вакуум жуулцууг нь аал мал хүрэлцээс. За, саад болсон уучлаарай. За, танайх ерөнхийдөө ямар хүү тактикаар үзэж байна да? Вакуум жуулж үзэж байна. Вакуум гэдэг юм шиж байгаа юм. Акт макт бол алах уу? Алга уу. Худлаа нуугаад байгаа юм шүү. Цаанаа Михаил бодсон юм би. Өөр өөрсдөө тактикаар л явж байгаа. Одоо хэдэн раунд явж байна? Өө, тавд явж штэ танайх. Манай бас гайгүй л байна. Таван багаас тавт явж байна. Гайгүй л юм байна тий. Гэтэ нэг тасалж масарсан байхгүй шүү. Аргийн тавдаа бол яваал. Аргийн тавдаа л орчил болно да тий. Болно доо. За, илээ дөрөв оноотой явж байгаа юм биш тий. Яана бусад тэр нэгдүгээр баг ч амар тасарсан явж тий. Санаа зовж байна юм. Зовж байгаа юм байна уу? Баг зэрлэгүүд шүү дээ гайгүй. Гайгүй тий. Ер нь бол энэ жилийн одоо бүх хакатоны аваргыг бол Мандал хоёр бол түүсэн байдаг. Тэгээ энэ удаадаа бол бас олон удаа түрүүлсэн аваргын бас нэг такт байгаа хаа. Яг миний карьерийн төрлийн хакатон биш байна л да. Тэгэхээр зөв сулдаад тах шиг байна. А гэтэл хакатоны ялагч л ялагч л одоо тэгээд угаасаа Михаил бол байгаа хаа. За. Өчигдөр танай багаас хонсон уу? Хоносон. Хэн хоносон? Цувсандорж хоносон. Цувсандорж хоносон юм. Ядарч байна уу одоо? Турсан юм уу тий? Тэгээ залуу юу дээр. Аа за. За. За, бусад багийнхандаа юу гэж хэлэх юм? Жоон сэтгэл зүйн байдлаа. Юу? Манай эрэлгүүд шүү дээ. Тэгэл бодчихгүй юу? Тэгэл бодчихгүй. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. Шүүгч нараас сэтгэгдэл сонсъё. За, шүүгч Чинзориг. За, ямар байна да? Шүүлт хэр байна? Шүүлт хийх хэцүү юм байна. Хэцүү байна уу? Анх удаа шүлэг. Дамждаг хичнээн даалгавар. За ингээд нэг 4 500 даалгавар. За нэгийн дор хаяж нь дунджаар 2 буцаана гэсэн 500 даалгавар 1000. За доогуур 2 хүн сууж хүний 500 удаа шалгана гэсэн. Чанга уу? За, шүүгч нэг чанга байгаа байна гэсэн юм хов жив ярьж байна одоо тэр үү. Зарим нь нэрийг бол зүгээр зуулттайгаар шууд хатуу шүүж байна. За, оймс байсан тэд авч байна одоо хэдэн доллар авч байна? Одоо чихэж авсан юм бол та. За. За, амжилт. За, Болормаа шүүгч. За, шүүлт хэр байна? Үгүй яг нь явж л байна. Чадлаараа шүүж. Аха. Тэгээ эргээд нөгөө дараа жил ажиллах хэрэгтэй зүйл учраас. Тийм шүү дээ. Тий. Аль болох хэрэглэгчийн нүдээр харж байхыг хичээж байгаа. Аа. Их буцааж байгаа уучлаарай. Ажлынхаа төлөө юм шүү. Дараа жилийнхаа төслүүдийнхаа төлөө юм шүү. Уучлаарай. Тэгээ доллар маллар өгөхгүй болохоор ингэдэг байна уу? Ямар ч урам алга гэж. Оймс момс бэлдэж ирээд урам алга. Буцаан өмсөөч. Тий. Бусад багийнхан ингээд хамаг зардал ингээд оймсонд явж байна энэ тэр тэгээд Багууд юу ч хязгаарлахгүй байна. Буцаад тэгснэ юу ч хязгаарлахгүй. Амаараа л өгöd ингэж. Тэгэл буцааж байна. За. За угаасаа шүүлтээ угаасаа хатуу байлаа ингээд би ярьсан байгаа болохоор энэ чигээрээ. Хамгийн муухай ажил байна гэж. Угаасаа төмөр нүрийг гаргацгаая. За амжилт. Хамгийн муухай ажил байсан юм байна. Avengers багийнхны явцтай танилцъя. Та нар Tony Stark хайсан юм? Tony Stark. 2 хоног хоноод. Аа за өнөөдөр амралттай байгаа юм уу? За. За танай багаар сонин юм. Манай багаар Бид презентаци хийсэн. Манай маань ерөөсөө одоо тэгэл дайнд ороход үлдчихлээ шүү дээ. Аа за. Чи бүр юу ч хийхгүй ингээд компьютер ч сууж байгаа юм. Бүр юм дууссан. Тэгээд Чи юу хийж суугаа юм? Хүлээж юм. Үр дүнгээ сууж байгаа. Үр дүн хүлээгээд сууж байгаа. Тестэнд орохыг хүлээж явуулсан даа. За ер нь ямар байна? Хэдэн хувьтай явж байна? Нийт бичих ёстой юмныхаа бараг та бичээд дууссан юм. Хянах дээр Хянах дээр л их аваараа. Бичээгүй тэгээ буцаагдсан нэг. Ер нь огт бичээгүй. Огт бичээгүй хоёр. Ерөөсөө л нэг цагийн бичиж байгаа юм. Йоо яана. Яаж хянана ч гэж. Тэгээд одоо хийгдэж буцаагдсануудаа засаал юу. Зөв ямар ч гэсэн их их юм бол гараад гарсан юм шүү дээ. Бичигдсэн гэдэг Одоо тэгэл буцсны юм ингээл ингэгээл сууж юм орж ирсэн. Буцаагдсан. Аа за гэс ингээд буцаад дахиж явах болоо. Тэгээ дахиад хэзээ шалгах нь бас юм байна. Одоо тэгэл буцаагдсан бол Тийм шүү дээ. Яг шууд бараг юу байх шүү. Гурав дахь удаагийн буцаалт гэж байгаа. Хоёр дахь удаагийн буцаалт. Буцаагдсан бол тэгэл банна. Булгаа бас бүтээмжээрээ хоёрт явчихсан тий. Ганцаарчлан тоглолтоор. Тэгээ хамаг гарын авлага энэ хүн л бичиж байна. Аа та нар юу бодож байна? Аа. Дандаа их аймар байгаа. Одоо хянах дээр аймар их байгаа. За. За манай нойрсож байгаа хоог энэ юу юм бэ? Хэр унтсан бэ? Манай нойрсож байгаа унтаагүй шүү дээ. Унтаагүй юу? Яана зүгээр нойрсож байгаа хүн унтуулахгүй харагдав. Хэдэн гарын авлага бичээд байна одоогоор? Тав. Аа за. Нилээ мэдэхгүй юмаа сууж авч чадж гин үү? Тийм. Гарын авлага чинь тэгээд дандаа мэдэхгүй юмнуудаа яаж тогтоолтын яаж урсгалан явдгийг ингээд тийм Аа. Хэд бол ойлгосон. За. Энэ бас гол одоо ач холбогдол шүү дээ. Хакатоны тий. За. За амжилт. За манай Бацрахын гарын авлагыг хол болж байна. Багшгүй юм а яалцчгүй л манайхан бүр шогшрол. Шүүгч нь. Бацрахтай цэмээ бичих юм а гэх. Тэгээд өөрийнхөө энэ агуу байдлын талаар нэг яриа өгөөч. Яаж тань шиг болох вэ? Нэг хэдэн жил яг бичиг цаастай малтагдсныхаа гарч байна. Зөв. Тэгээд Яаж ядарч байна уу? Гайгүй, би ч бас багийнхаа бусад хүмүүсийг бодоход унтаад байгаа. Унтаад байгаа. Чи юу нэрч байгаа юм чи шүү. Яа. Нөрс гүнж гүнж яаж унтаад байгаа шүү. Ханхүү гэсэн. Нөрс би ханхүү гэдэг нэртэй болдог юм. Хэдийг бичээд байна одоо? 11-нд даалгавар. 10? 11. 11 өө зөндөө юм байна. Тэгээд нэг буцаагдчихаад нэг талаас нь шүү дээ. За. За, амжилт. За, баярлалаа. За, Wonder Woman нар юу байна даа? Оо, сайхан амарч байгаа тэр өчигдөр. Бас нойрсож болж байгаа. Хэдэн гарын авлага бичээд байна? 8 гарын авлага бичсэн. За. Дандаа системэт миний юу билээ те? Би бас чиний хоёр юм их шалгасан. Тийм, ерөнхийдөө тэр тал дажгүй биччихээ те. Ядаргаа бичиж. Ядарч гэнэ үү? Үгүй. Үгүй юу? Унтаад байгаа гэж. Амарч ядарсан. За, тэгвэл одоо тэгээ байхгүй хүмүүсээ нөхөд ирч бичээрэй. За, яхан шүү дээ. За, амжилт. Дандаа компьютертэй болсон юм шүү дээ. Тэгээ группээс бандуулсан зүгээр үү? Харин дот хэтэрхий дотоогоор яаж байгаа бандуулсан. Одоо чи өөртөө бас яг ажил талаас нь харвал ингээд жоохон ядраад яг дото талаас нь ингээд бодсон чинь аймар happy, тэгээд жоохон стресс хажуугаар нь тайлагдаад байгаа юм шиг. Өөр нэг адреналин ингээд ялгараад байгаа ч бүр цаанаасаа ингээд Тамбагийн ярьсан юм ойлгохгүй ба тэгвэл зүгээр нэг сонстой ч. Гэтэ ойлгож байгаа байхгүй юу? Амын амын. Би дото мэдэхгүй ч хэлэхгүй. Тэр нь бол би сая өнгөрсөн шинэ нэг байгальж байгаа л refresh хийхсээ гараад ирлээ. Одоо тэгэл байна л доо. Юмнуудаа биччихлээ. Хүмүүс ойлгоно ойлгоно. За, надаас бас нь ойлгоо. Ойлгож байгаа, ойлгож байгаа. За, тэгээ бандуулсан алдаан дээр тэгээ дүгнэлт хийнэ тэ. Чатнаас бас өөрөө гарч. Тэ одоо айл одоо гэр доогуур бунар орж ирэл төвцөхгүй бол манайх нь хожигдохгүй байх л гэж бодлоо. Гайгүй тэ. Та нар ер нь замд яваа ногоороо ч гэсэн ер нь хийгдснээр гэсэн нэг тал яваад байна тий. Гэхдээ айл бас тийм чанга хүмүүс байгаа байгаа шүү. Шүүдээгүй, хянагдаагүй зөндөө юм байгаа шүү. Би тавьшаарай. За, дараа багт амжилт. Өө, тэнд нэг хүн байгаа шүү. Манай Тоор. За, Тоороор юу вэ? Оо, тайм дөө. За, хэдэн юм бичээд байна гараад? Одоо 12 цаг 30 минутын 8 ажиллаа. 8 ажиллаа. Аа, за. Хянах дээр 5 ажиллаа. Хэд буцаагдсан? Буцаагдсан. Буцаагдсан уу? Буцаагдсан. Тэгээд тэрийг засаа одоо бас хяналт төлөв дээр тэрийг хүлээгээд явж байгаа. Хоносон уу? Аа, хоносон. Хонос уу, ядарч байна уу? Гайгүй гайгүй. Сайн унтчихсан. Хононгоо унтсан юм. Хононгоо. За. Нэлээ юмаа сурч авч чадж байна уу? Аа, тийм. Тэр багийнхнаасаа асуугаад тэгээд чат матаар. За, тэгээ одоо энэ мэдэхээр хацуурч дээр л хүчийг үзүүлнэ штэ. За, амжилт. За, хурд багийн ахлагч нар хайцсан бэ? Олон болсон. Бүр санал санал хойш харж марцсан. За, танай багаар юу вэ? Шөнө 2 хүртэл байж л байсан тий танайхан бүгдээрээ. Залуучуудтай баг дээр эрч хүчтэй болохоор. За. За, настай болоод ингээд долоогны ханд банд байгаа. Аа, за, ядраад байгаа юм уу? Чи зүрхний хөл үү? Зүрхний. Аа, за. Иймэрхүү л байдалтай тийм. Бид нар ч бүгдээ л адилхан залуучууд шүү дээ. За, Баярхүүгээр юу? Хоносон уу? Хоноо. Хоноо. Тэр шөнө 3 хүртэл танай баяр марга тэр чигээр байсан шүү дээ. Гол Эрдэнэ, Бат Эрдэнэ, чинь таасан зураг байсан. Тий, 3-аас 4 цаг болж ирсэн. Аа, за. За, хэр вэ? Баярхүүгийн гарын авлага бас нэлээн гайгүй цэвэр нэг буцаагдахгүйгээр ингээ яваад шүү дээ. Аа, тэгтээ чанга байна. Ядарч гин үү? Аа, ядарлаа гэ яах вэ гэдэг шиг. Ядралаа гээд чи яах вэ гэж. За. Хэр найдлага тавьж байна? Одоо энэ чинь 2 3 дугаар байрынхаа хооронд их маш их өрсөлдөөн тавьж байна тийм. Энэ бол тэр 3 дугаар байрын өрсөлдөөн илүү өрсөлдөөн шиг байна шүү дээ. Тийм үү? Ямар эрт шантарч байгаа юм. За. За, манай сандал зорж ирээ. Сүүлийн ажлыг хийж байж. За, сүүлийн гарын авлага. Аа, за. 10 цагийн 6 доллар хуваалцсан. Аа. Тэгээд одоо бараг 2 хэвдсэн. Аа. 3 хянагдаад одоо сүүлийнхээ оруулах гэж байж. За. Тэгээ яг оруулах гээд байсан чинь хажуунаас ингээд цагаа авах юм. Оо за, sorry. Танай багт ингээд одоо маш их хохирол учруулж байгаа дуучлаарай. За, амжилт. Одоо ингээд манайхан бүгд завгүй байгаа. Ерөөсөө ярих завтай ярих завгүй. За. Одоо яг ер нь бол бүх багаас адилхан цагийг авч байгаа болохоор нэг өрсөлдөөнд бол хэрэгтэй үзүүлэхгүй заяа. Санаа зоволтгүй. За, амжилт. За, баярлалаа. За, манай Нямсүрэнгээр юу байна? Оо, гарын авлага хийгээд хичээлээ хийж байна. За, хэдэн гарын авлага бичсэн? Долоон гарын авлага бичсэн. А? Долоон гарын авлага. Долоо юу? Оо за. Одоо нэг алдаагаар сүүлийнхээ явуулах. Ааха. Тэр нь бол бүгдийг нь бичээд дууссан. Дууссан уу? За, сайн биш. Тэр танай баг хэдэн хувьтай явж нийт бичих ёстой юмныхаа? Тэгээд 60 70%. Тийм үү? Нийт юуны бичих ёстой гарын авлагынхаа юу? Ер нь бол 70 Бараг 70% бичсэн үү тийм? 76 доллар байгаа. Тэрнээс одоо хэд байгаа юм л та. Одоо бусад баг чинь хоёр л үлдчихлээ гэж санаж байна. Юу бодож байна? Мэдэх юм бол За. За, манай баяраар юм. Оо. Хэдэн гарын авлага бичээд байна? 3. Яагаад 3 нэг бичиж байгаа? Захиалга дээр яваад байна уу тийм? Сайн бичиж чадахгүй байгаад байна. Бичсэн нь буцаагдаад байна. Өчигдөр би чиний гарын авлага шөнөжин заслаа ёо. За яг авчий гээд бүр суучихсан чинь. Яасан ч тэр зураг мураг нь тийш үсрээд алга болчих ядаргаад. Ядч. Тэгээ буцаачдаг байж гэж харамсаад тасаа суугаад ч тэгж байгаа нэг юм дууссан. Танай бас би юм хэлцээд байгаа шүү. Баярлалаа надад. Баярлалаа. Танай Наранбаярыг чи хийж үзсэн шүү нэг гараа. За, тэгээд гурван хүртэл зөндөө юм бичиж амжина шүү дээ. Хичээгээрээ багийнхандаа нэр оруулаарай. Хувь нэмрээ оруулна гэж тэтгэчээд. За. За, амжилт. Баярлалаа. За, Болд Эрдэнэ. Юу вэ да? Ядарч байна уу? Хоносон уу юу? Хоёр хоносон. Хүү тасарлаа. За, одоо залуу насны эрч хүч. Гератаминаас ирж байна. За, хэдэн гараа л бичээд байна? 8. Тэгэхээр журналын бичигдэхүй цуцлан гэж байдаг бас тав байсан. Хөгжүүлэлтүүд бас тав байсан. Аа тийм. Оо нээрээ танай чинь хажуугаанаас хөгжүүлэлтээр оноо товшоод байгаа шүү дээ. Тоншоод байгаа шүү дээ. Алтар алтар. Алтар хийгээд байгаа шүү дээ. За, хэрэгтэй байж байгаа юм шиг тий. За, амжилт. Удахгүй гоё амарнаа бүгдээрээ. За, сайн сайхан юутай байна? Сүүлийн өдөр. Сүүлийн өдөр бөөнөр болсон. За, амьдрал ямар байна? Амьдрал багар байна уу? Яагаад багар? Гайгүй. Танайх тэр нөгөө энэ хононо гэсэн өдрөө бүр ёстой бужигнуулж аймаар юм хийсэн юм шүү дээ. 2 2.3 дахин ажил хийсэн юм шүү дээ. Манайх таван л хоносон шүү дээ. Тэгсэн үү? Аа, ёстой аймаар их бүтээн гаргасан байлаа. Тэднийг чинь бараг бид нар хянаж амжаагүй явж байна одоо. Тийшээ чи орж амжаагүй шүү. За, өчигдөр яасан хоносон байгаа юу? Хоноогүй. Өнөөдөр эрчтэй байна уу? За. 3 хүртэл тэгээд. Одоо ер нь бичиж дуусч байна уу? Бичиж үү? Бичих ёстой юмнууд бичигдэж дуусч байна уу? Аа, арай болоо байгаа нэг. Хэдэн хувьтай явж байна? 70 80% бол бичсэн байгаа. Аа, за. Буцаагдаж ирсэн алганууд ер нь засаж байгаа. Аа. Зөв 70 80% л авал хактооны үр дүнд те. Нэлээн бичигдчихээд байна. За. Гандаа ямар сайн юм? Сайн даа. За. Өчигдөр ирж ажилласан. За. Хэдэн юм бичээд байна? Гарын авлага. Эдний нөгөө бичсэн даалгаврыг хянаж байгаа. Хянаж байгаа. Аа за, харин тэгэхгүй бол арай л байна гэж. Шүүгч нар дээр амаар хичээл ирээд. Байна. Ааха. Одоо өнөөдөр нөгөө буян тоглолтод оролцож байгаа. Буян тоглолт. Тэр нь юу яа? Өөрийнхөө хийдэг бичих. Аа за. Одоо гурван хүртэл амжиж. Тооцооллын хийдэг бичиж. Аа за, тэр чинь нэлээн тийм байгаа даа тий. За, чи кино дээр бас дээр л шүү тий. Бяцхан баг л. Хажуугаар нь хянаа. Гэхдээ танай багийнхан бол харьцангуй гайгүй. Ундрахын тэр бол гайгүй. Цэвэрхэн цэмбит бичсэн юм лээ. Тэгэхээр би чи за нэлээн олон хийдэг. Аа. Олон хийдэг. Аа. За миний хэвцээ. 5 10 бараг хүнтэй байх шиг байна. 10. За. За, амжилт. Дараагийн баг чүү биш 7 бурхан баг. За, яаж юм бэ? Ядарч гин үү? Аа юм. Буцаа гэсэн даалгавар хэцүү юм шиг. Өчигдөр танайхан хоносон уу яасан? Шөнө хүртэл. 4:30-д 2 дээр шахаад 5:30 хүрсэн байна. Тийм үү. За, Жаргалаар сонин юу? Сонин юу байна? Сонин байна дүү. Дуу шуу гайгүй юу? Ядарсан мөн үү? Одоо хамгийн том шагнал нь 0 болоод байна да. Харилцаа болсон болчих одоо дүүрч. А тийм 10к авмаар байна гэдэг. Угаасаа 2 3 дугаар багийнхан их хүчтэй өрсөлдөд байгаа юм шүү тий. Чи нөгөө 2 3 яваа бол. Нөгөө нааш цаашаа хоёр удаа тэгсэн чинь 10,000 л олж байгаа. Лентээс 10 зийсэн байгаа. Тэгэхгүй болохгүй байна гэдэг. Нөө тийм үү. Одоо бол ялахаас өөр сонголт байхгүй л байгаа юм шүү дээ. Танай хүмүүс аймар эрчимтэй явж байгаа шүү. Багийн ганцаарчлан тоглолтоор уран бүлэг нэгт явж байгаа шүү дээ. Уран бүлэг хамгийн их ажил гарын Манай болохоор хоёр хүн дээгүүр явж байгаа юм билээ. Өөр юм байлаа. А, инкубатор тийм. Инкубатор эхний тав нарийн давд явж байсан. За, ариун зүйлийн гарын авлага бол бас их од болж байна. Ямар ч буцаалт авахгүй шууд л давж ш тэрээсэн. Тэгээ шүүгч нар бараг ариун зүйлийн юу булаацтай би шүү шүүгээд байгаа юм байхгүй. Стандарт Амар болоод байгаа юм шиг тий. Тийм, жишг материал. Дараа дуусгаар асуух юм. Асуух юм байна. Хариулахгүй яа. За, мантахаар юу вэ? Өө одоохондоо хяналт хийгээд сууж байна. Хяналтаа. Аа, бас чанарын ажлыг хийж гэнэ үү? Хэдэн гарын авлага хичээл юм? Одоо бол байхгүй. Одоо байхгүй наа. А, тийм үү. А, дандаа хийцэн юмыг шалгаад байгаа юм уу тий? Тийм, үсэг алдаа. За. Тэгвэл бас давхад бас нэмэртэй л дээ. За. За, уран бэлэг хэдийг бичээд байна? Кам алж байгаа. Хичээлээ. Хамгийн их гарын авлага хийх уран бэлэг бичиж байгаа шиг шүү дээ. Засах юм хэрэг. За. За, болд эрдэнээр юу вэ? Биш болд арилаа. Намтай өөрийнхөө бичсэн юмыг засаал чадхаараа л бичиж байна. Чиний юунууд ч гайгүй стандарт аймар хангацсан үг үсгийн алдаа бас гайгүй ирж илээ штэ. Тийм. Модулоо мэдэхгүй болохоор жоохон тэрэн дээр асуудалтай бусдаар бол гайгүй. Аа, бусдаар яг сахилга батын хувьд бол гайгүй байгаа шиг. Бусад туршлагатай хүмүүс манай сахилга батын дээр жоохон сайн хандаад яг нөгөө товчийг тэгж бичнэ гэдэг чинь л бичихгүй тэгээд буцаагдаад байгаа. За, амжилт. Танайх ерөнхийдөө амжилт нь их ойрхон байгаа шүү танайхан. Замд яваа оноо ихтэй. Хичээгээрэй. За, танай багаар сонин сайхан юутай. Сүүлийн өдрийн бичлэг явж байна. За, ядарч байна уу? Ядарч байна. Яасан дуу мөн цааш орсон баг. Хоносон юм шиг үстэй. Арай хамаагүй нэлээ арай. Нэлээ арай орчихсон. Ааха. За, хэдэн даалгавар бичээд байна? Ер нь танай багийн хүртээмж хэдээс хэдийг бичээд байна? Хэдэн хүртэл явж байна? Манайх жоохон муу байна уу? Яг үнэ хэлэхэд. Муу байна. Та нар өөрсдөө тэгээд яа л та. Юмаа бичээд ивэл ороод ирж штэ сууг. Сууг өсрөл ороод ирж штэ. Тэгж надад л хичээгээл байж та. За, хичээсэн хэвээрээ байгаа зү тий. Аха. За. Амжилт. За. За. Бичсэн очоод байна. Муу тийм бичээд байна. Бичээд байна. Өчигдөр чи хэдэд буцаж байгаа зураг бичлэг оруулсан байлаа. 9 өнгөрөөгөөд байсан байхаа. 9 өнгөрөөгөөд байсан. Аа. За. Шүүгч нар хэр байна? Шүүгч хэр байна? Хэр буцаж байна? Аа, тэгээд буцчихтай. Аа. Чам байна. Аа. За. Ядарч байна уу? Гайгүй. Хоносон тий өчигдөр чинь хоносон гэж хэлсэн. Өчигдөр хоноогүй тий. Өчигдөр хоноогүй. Аа. За, одоо тэгээд 3 хүртэл хэсчүүл тий. Тэр. PC гаргуу гарлаа штэ. За, азаар юу вэ? Тайван ба. За, хэдэн гарын авлага бичээд байна? Аа, одоогоор бол ямар ч 5 гарын авлага бараг бичсэн байна. 5 аа. Тийм. Тэгээ бусад нь болохоор хянагдаад тэгээд бас хэлбэр. За, ер нь хэр хичээж байна танай баг? Аа. Вэ. Танай энэ дарга чинь яатсан? Аа, янз бүрийн төсөл ажиллана. Төсөл байгаа тийм үү? Хуралдаа юм уу? Танай дарга чинь миний карьер биш гэдэг биш миш гээ яваад байсан уу? Би ер нь хажуу хаяад байна уу яа? Гайгүй. Жоохон чангалаач. За амжилт. За тийм хоёроор яа. Нөгөө бичээд л юм мэдэхгүй мэдэхийнхээ хажуугаар бичээд. Аха, сурангаа тий. Тэр чинь тэгэл дараа нь одоо хэрэг болно шүү дээ. Улаан хэлэг дуулаад байсан яваад тий. Аа тий тэгсэн бас тиймэрхүү түүх бол байна. Дараагийн юмнууд бол гоё чанартай ирж байгаа шүү дээ тий. Ядарч байна уу? Хонж байгаагүй. Нэлээ арай түмэл байна. Аа. За амжилт. За, тохирч ирвэ. Тэгээд л юм. Тэгээд л байна. Бүгдийг харахаар мэддэг юм шиг бичиг гэх юм уг очиж Найруулж бичих дээр л аймар нууц чадахгүй байна. Энэ чинь манайхан бас нөгөө бичгийн сургалт болчихж байгаа байхгүй юу? Хажуугаар нь чи хэдийг бичээд байна одоогоор? Би ч одоо бас нэг 4 5 юм бичсэн байна. Бичсэн үү? Хянах дээр яваа юу тий? За. За эрч хүчээ битгий алдаарай. Эрлгүүдээ, эрлгүүд шүү дээ. Нэг хүнд өндөр өргөөрэй. Хэвлэлийн шүүлт ямар байна? Хэдэн даалгавар шүүгээд байна? Хоёр дахь даалгавраа шүүх гэж байна. За, өнөөдөр ганцхан ирж байгаа тий. Өнөөдөр шүүгчээр томилогдсоноос хойш өнөөдөр л ажлаа хийж эхэлж байна тэгээд. За. Баримтууд ер нь хэр чанартай байна? Одоо тухайлбал эхний баримтаа Батзаяагийн бичсэн агуулгын алдаатай хөдөлгөөний За. Агуулгын алдаатай гүйлгээний тайлбар гэдэг ийм гарын авлага ингээд үзэж байгаа. За. Тэгсэн чинь би ч одоо онолын тайлбар шаарддаг. Тэгсэн чинь агуулгын алдаатай гүйлгээ гэж юу хэлээд байгаа юм? Яагаа холбогдсон, холбогдохгүй бол яадаг гэдэг ч юм уу. Иймэрхүү онолын тайлбараа хийгээгүй мөртлөө шууд юм аа бичээл эхэлсэн бай. Тэгсэн шүүмж ирээ сууж байгаа. Заахан дээ тий. Залаа. За баярлалаа. Одоо тэгээ зургийн нөгөө стандартаа хангаж байна уу үгүй юу гэдгийг хянаад зургийн чанарын хянаад сууж байна. За. Хэвлэлийн шалгуур өндөр л байгаа маань ямар ч сайн байна. За Болормаа яаж юм? Шүүлт хэр байна? За ажиллаа. Ядарч гин үү? Гайгүй. Өчигдөр бас ажилласан тий. Би бас багууд шиг арай хонохгүй байгаа. Харин бас тийм тий. Багууд их ядарч байгаа гэсэн. Тэгээ багууд маань их ядарч байгаа. Тэгээд өнөөдөр ямар ч тач аль болох хурднаараа шүүхийг хичээнэ. Харин тийм дээ тий хэдүүлээ одоо бүрэн хүчийн шалгарна. Тэгээд одоо нөө буцаасан даалгаврууд маань яг орж эхэлж байгаа учраас шүүхэд илүү Амар байна тий. Харин тийм. Нэг үзсэн юмнууд бол амар байгаа тий. Буцаасан юмнуудаа буцаагаа шүүж байгаа. За. Одоо ч оноонууд их л дээр дор орцгоохгүй тий маш ихээр. Тий. Гайгүй ахаа манай багууд гэхдээ хүмүүс манай аймар эрчимтэй гарын алба бичиж байгаад аймар баярлж байна. Харин бараг бичээд дуусах шинжтэй шүү дээ тий. Зөвхөн нөгөө санхүүгийн хүмүүс төслийн менежерүүд гэлтгүй бүх хүн оролцоод гарын албуудаа юм болгон дээр нөгөө одоо бичвэртэй болж байна гэсэн үг шүү дээ. Тийм шүү. Тэр нь аягүй гоё аль болох гарын албаа жоохон хурдан. Тэгээд ганц үг үсгийн алдаан дээр дөрөөлөө буцаалцсан тэрийг Харин тийм зарим юм шууд засаад яваад байгаа шүү дээ. Засаад авахыг хичээж байгаа. Багууд тэгж ойлгоорой шүүгч нар ч бас айлгалаа. Авчих гээд Энийг яагаад буцаагаагүй юм бэ? Манай энэ дээр буцаачаад гэдэг асуудал яригдаж магадгүй тэгээд Тийм. Үнэхээр их засвар орохоор буцаана. Нэг ганц хоёр хувь засах юм байвал тэрийг бол өөрсдөө засаад авчиж байгаа. За амжилт. За одоо бүгдээр тэгэл өнөөдөр шүүгчний ачаал авах өдөр шүү дээ угаасаа. Багууд ажиллаа зогсоочихоор. За манай шүүгч нарын багт Даваа нэмэгдэж орж ирсэн байгаа. Өнөөдрөөс ээлжийн амралтанд болоод орж ирэнгүүтээ шүүгчээр ажилласан тий. Орж ирэнгүүтээ ачаал авч байна. За. Яг хөө тэгээд эхлээд Огцомдохгүй байгаа за. Яг гайгүй тэгэл. За ямар вэ? Бол нэлийн явн чанар нь бол нарийцгаж шүүж байна. За. Багууд бол ширээ өрсөлдөөнтэй. Тэгээд олон өрсөлдөөн тоолох гэдэлээр шүүлтээ бол нарийсаж чангарсан. Зөв. Тийм байна да. За чиний шалгуурын ер нь хэр өндөр байна? Яг тэгээд үг үсгийн алдаанаас авахуулаад бүгдийг үзэж байна. Зарим нь мэдэхгүй юм бас сурч байна. Ашгүй ашгүй. Угаасаа гарын авлага чинь хэн ч мэдэхгүй уншаад шууд ойлгохоор байх хэрэгтэй шүү дээ. Мэдэхгүй юм байх тусмаа шүүхэд амар гэсэн үг шүү дээ. За. За манай чин зэм шүү. За ямар байна? Шинэ 3 цаг унтсан тий. За. Шүүжлээ. Багууд яаж байна? Сүүл рүүгээ гайгүй юмнууд ирүүлж гэнэ үү? Мэдэхгүй. Хэвээрээ л. Тэгээд хоёроос илүү буцвал авахгүй. Тэгвэл дайн болох. Одоо тэгэл 3 хүртэл аваад. Өнөөдөр одоо энэ дүн гарч амжих нь хэцүү юм байна. Хичээнд одоо юу ч гэсэн. Тийм. За. За манай онооны менежер тэр сайн сайхан юутай байна. Оноонууд тэгэхээр өдөр бараг амжилтгүй суусан. За, оноо нэмэгдэхгүй байна уу? Өчигдөр өнөөдөр хоёр бол оноо ёстой аймар нэмэгдсэн байна. За. Ялж байгаа багийн ерөөсөө өөрчлөгдөхгүй болохоор жоохон сонирхолтой талтай. Одоо шүүлтнүүд яхаар нөгөө даваад эхлэхээр нэлээд хөдөлгөөн орох байх. Тэгээ нөгөө хянаж буйг нь бас харахаар хийгдсэн тэгээ бараг л адилхан нөгөө түрүүлж байгаа багийн хянаж буйнаас нэлээд өндөр. Тэртээ тэр өндөр юм тий. Замд яваа оноо. Нөгөө нэг бусдын бол жоохон завтай болоод тэр бүх даалгаврыг хараад. Аа. Тэг ингээ өөрөө яах юм мэдэхгүй болохоор зарим хүмүүс бараг сууж. Зөв. Одоо бичигдсэн юмнуудыг сайхан уншаал. Тийм. Тэгээд яг зарим нэг багийн хүнээс жоохон тийм асуухгүй тэрийг бас жоохон хийж. За. За ямар ч байсан нөгөө нэг онооны мэдээллийг юу руугаа компани бүхэл дээр рүүгээ бичин самбар руугаа бичин. Тийм. Өнөөдөр бол нэлээд оноо жоохон сайхан. Тэгэхээр гоё хүмүүс сэргээсэн бичиж байгаа. Сэргээсэн мэдээнүүд гоё явуулаарай. Одоо угаасаа 2 3 2 3 дугаар байрын он өрсөлдөөн явж болохоор тэрэн дээр сайн бичин тий. Харин тэгж чинь тий. 2 3 бүр аймар ширүүс. 3 7 3 бол дээр доор харалцах нэг үл адилхан оноотой. Тэгэл чанар л мэдчихтэй одоо яг энэ үед бол тий. Ер нь тэр хянажгүй даалгавар тэр нэлээд ойролцоо. За манай хишгээгээр юу вэ? Манайхан ингээ нөгөө ойролцоон батлагдсан гарын авлагуудаа шууд хэвлээд хагацлаад явж байгаа. Онож жин одоо нойр хоол автсан байж оролцсон. Бүгдээрэнд маш их баярлалаа. Тэр шүүх явцдаа нөгөө нийт гарын авлагын жагсаалтыг ингээ харж байхад одоо ERP дээр байдаггүй, зөвхөн од ERP дээр байдаг тийм функционал бол маш их байна. Гэдэг утгаараа юу гэсэн үг вэ гэхээр бидний од ERP систем бол одоо ERP дээр байдаггүй маш олон функционалыг агуулсан ийм хүчтэй систем болтлоо хөгжсөн юм байна. За тэгээд бид нар гарын авлага бичингээ зөндөө зүйл сурлаа, сурсан байх. Системээ мэдэхгүй байсан хүмүүс мэдсэн байгаа. Гарын авлага бичиж байх явцдаа системийн орчуулга засч байх жишээ гэх мэтчилэн ингээд зөндөө олон талын ач холбогдолтой тэмцээн болсон гэж бодож байна. За тэгээд бид нар ч одоо хакатон тэмцээн зохион байгуулаад сурж байх шиг биш үү те. Хэд дэх удаагийн 3 дахь удаагийн хакатон уу? Том хоёр дахь нь үү те. Тэгэхээр хакатон тэмцээн ерөнхийдөө бол маш амжилттай зохион байгуулагдлаа гэж бодож байна. Бүгдээрэнд нь дахин баярлалаа. За нийтдээ бид нар хакатонд 335 гарын авлага бичихээр зорьсон. Нийт 618 цагийн ажил хийхээр төлөвлөсөн байсан. За энээс яг хийгдсэн төлөвт орсон буюу албан ёсны чанарын шаардлага хангаад хийгдсэн ажлын тоо болохоор 217 буюу 62%-ийнхаа ажлыг бүгдээрээ хийж дуусгажээ. Тэгээд яг замд яваа төлөвтөө тий яг хийгдэж дуусаагүй арай орж амжаагүй болсон даалгавар байна. Тэгэхээр зэрэг бид нар бол гарын авлагынхаа нэлээн их хувийг нь бичээд авчлаа гэж одоо ойлгоход болно. За тэгээд гарын авлагын хамрах хүрээний болохоор үндсэн яг бидний нөгөө борлуулж байгаа модулуудын гарын авлагууд бол бичигдсэн. Нэлээн бичигдсэн. Тэгээд дээрэс нь тулгардаг асуудлууд тэрийг хэрхэн шийдэх вэ гэдэг асуултуудад бол нэлээн хариулагдсан. Тэгэхээр манай дэмжлэгийн албаны ачаал бол тэр гарын авлагуудын хүчээр нэлээн одоо гайгүй хөнгөвчлөгдөх ёстой. За дээрэс нь төслийн менежерүүд болон санхүүгийн шинжээч, санхүүгийн мэргэжилтнүүдийн тий одоо очиж биечлэн сургалт өгдөг тэр одоо цагууд хэмнэгдэх ёстой юм лээ. гэж одоо яаж байгаа харж байгаа. За тэгээд гарын авлаганд ороогүй модулууд гэх юм бол үйлдвэрлэл, хаб, техник засвар, зочдууд гэсэн энэ модулууд л ороогүй. Бусад нь бол бүгдээрээ орсон. Тос агуулах, тий, санхүү, үндэсний зөв таван модулууд бүгдээрээ орсон. За тэгээ хангалттай материалтай бүгдээрээ болж орлаа. За энийг одоо сайхан ашиглана шүү дээ дараа нь тий. За тэгээд баг болгоны бүтээмжийг энд ярья. За Avengers баг нийт 125 цагийн 71 ажил авсан, сонгож авсан. За энээс бол 97 цагийн 56 ажил нь хийгдсэн. Буюу 78% ажлаа хийж дуусгасан байна. Долоон бурхан баг 125 цагийн 71 ажил хийхээр сонгож авсан. Яг адилхан цагийн ажил сонгож авсан. Эндээс 90 цагийн 52 ажил хийгдсэн. Буюу 73% ажлаа хийжээ. За хурд багийнхан 128 цагийн 71 ажил сонгож авсан. За тэгээд эндээс 92 цагийн 45 ажил хийсэн буюу 67% ажлаа хийж дуусгажээ. За Чута багийнхан 124 цагийн 70 ажил хийх тэгэхээр сонгож авсан байна. За эндээс бол 75 цагийн 47 ажил хийсэн байна. Өөрөөр хэлбэл 63% хийжээ. За Хакатоны эрлүүд баг 114 цагийн 71 ажил хийхээр сонгож авсан байна. За эндээс 20 цагийн 17 ажил хийгдсэн буюу 20% ажлаа хийжээ. Нийт бол 34 хүн оролцсон байна. Тэмцээнд. Тэгээ нэг хүн дунджаар 11 цаг ажиллажээ. Бүгдээ нь дундчлах юм бол ажиллах хүмүүсээ хасах юм бол энээс ч илүү их цаг ажилласан байгаа шүү дээ. Яг хонож өнцсөн хүмүүсээ ингээ гаргах юм бол тэгэхээр бүгдээрээ маш их хүчин чармайлт гаргаж оролцлоо. За хамгийн чанартай багаар бол хурд баг байсан. Ялтчгүй хурд багийн даалгаврууд бол ер нь буцаагдах нэг ховор, их чимэг, Баярхүү, Батэлэг гэл ингээл ерөөсөө бичсэн юм болгон шууд давхаар хэмжээний. Тэгээд юм бичихдээ бол ингээд бүрэн бичдэг. Ерөөсөө юу ч орхилгүй. Ингэж бичдэг. Багт баярлалаа ямар ч байсан. За тэгээд ингээд эхний гурван байрыг бол бүгдээрээ бараг мэдж байгаа тийм. ERP-гаас харсан. За ингээд 3 дугаар байр эзэлсэн Долоон бурхан багийнханд шагналыг нь гардуулъя. За, Asterisk Technologies хийдэг багийн 2019 оны 8 сарын 2-наас 5-ны хооронд зохион байгуулсан гарын авлагын хакатон уралдаанд мэдлэг оюуны хурц хүчийг гайхуулан оролцож багаараа нийт 91 цагийн ажил гүйцэтгэж 3 дугаар байр эзэлсэн тул Долоон бурхан багийн гишүүн бүрт бэлнээр 10 мянган төгрөг багаараа хоолнд орох эрхийг туслан шагнаж байна. 8 сарын 2-наас 5-ны хооронд зохион байгуулсан гарын авлагын хакатон уралдаанд мэдлэг оюун хурд хүчийг гайхуулан оролцож багаараа 97 цагийн ажил гүйцэтгэж 3 дугаар байрлал хурд багийн гишүүн бүрт KPI дээр 5 оноо нэмэх бэлнээр 50 мянган төгрөг авах. За багаараа хоолнд орох эрхийг тус бус одоо олж байна. За ингээд Asterix Technologies компани 2019 оны 8 сарын 2-наас 5-ны хооронд зохион байгуулагдсан гарын авлагын хакатон уралдаанд мэдлэг оюуны хүчийг гайхуулан оролцож 99.5 цагийн ажил гүйцэтгэж нэгдүгээр байр эзэлсэн бол Avengers багийн гишүүн бүрт KPI дээр 10 оноо, бэлнээр 100 мянган төгрөг, нэг өдрийн цалинтай чөлөө, багаараа хоолнд орох эрхүүдийг тус тус эзлэх батламжийг гардуулваа. Одоо шүүгч шийдвэрээр нэмэгдсэн байгаа. За энэ шагнал болохоор уран бичээчийн шагнал байгаа. Үнэхээр уяртал, нулимс гартал. Үнэхээр ойлгомжтой бичсэн ийм хоёр хүнийг бол шагнахаар болсон. За тэгээд эхнийх нь болохоор зэрэг Ариунзул. Эхний хурдыг гайхуулан оролцож гарын авлагыг торгон мэдрэмжтэй бичсэн Б Ариунзул таныг уран бичээчээр өргөмжилж 50 мянган төгрөгөөр шагнаваа. За тэгээд Ариунзулын бичсэн гарын авлага бол ерөнхийдөө аягүй EQ сайтай, EQ буюу одоо тий тухайн уншиж байгаа хүнээ ингээд шууд мэдэрч бичдэг. Тэгээ нэг сая юуг нь жишээг нь явуулсан шүү дээ. Уншиж явж байгаа. Хэрвээ та энэ талбар харагдахгүй байвал битгий санаа зов. Тийм их байхгүй гэсэн үг гэж би. Ерөөсөө нэг тэр хүн яаж санаа зовж байгааг хамтд нь мэдэрч ингэж бичиж байгаа. Зарим хүмүүс болохоор зэрэг ерөөсөө нөгөө уншиж байгаа хүнд ингэж түгшүүр төрүүлээ. Бичиж байгаа хүмүүс чинь ингээд сая юу ярьчих вэ? Яа ингэ хоёр гурван удаа уншиж шин ингээд ойлгох нь ойлгох тэгээд тэр чинь за ингээд өнгөрөөчхөөд тийм хүртэл гарын авлагууд байсан. Тэгэхээр тэр дотор бол ингээд үнэхээр. Хэрэглэгчээ, харилцагчаа бодож, яг тэр хүний нүдээр харж, өөрийгөө тэр хүний байранд тавьж те эмпати сайтай гэж. Эмпати сайтай бичсэн. Аргагүй л одоо EQ сайтай хүмүүсээ л бичсэн юм шиг байна л да гарын авлага бичдэг юм бол. За тийм. За ингээд баярлалаа. За яг үг нь адилхан, үг нь бол адилхан. Тэгээ уран бичээчээр үр сайхан хөвгтэй Жомц. Гарын авлагын хакатон уралдаанд мэдлэг оюуны хүч, хурууны хурдыг гайхуулан оролцож 31.5 цагийн ажил гүйцэтгэн хамгийн их бүтээмж гаргасан тул Б. Баярхүү танд талархал илэрхийлж алтан мутраар өргөмжилж 50 мянган төгрөгөөр шагнаваа. Хакатон уралдаанд мэдлэг оюуны хурд хүчийг гайхуулан оролцсон шүүгч багийн гишүүд. За Өнөржаргал, Болормаа, Чинзориг, Даваадорж нарт бэлмээр 100 мянган төгрөг авах багаараа хоолнд орох эрхүүдийг тус тус батламжлан зардуулваа гэж. Болоод хүлээе. Тэр нь төсөв авах шагнал учраас хоолоо хүлээе. За тэгээд гэр орноо орхиод ингээд ажилласан бүгдээрэнд нь баярлалаа. Гэр бүлийнхэндээ бас баярлалаа гэж хэлээрэй. Би зөксөнд хонож өнжин гэж явах боломжийг олгосон. Гэр орныхондоо, гэр бүлийнхэндээ бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлээрэй. За тэгээ бүгдээрээ мэдээж нэлээд ядарч байгаа учраас альчаалаар тайлаад кино үзэцгээе тийм ээ. За ингээд тэмцээн албан ёсоор дууслаа. Бүгдээрэнд нь баярлалаа..